Улсын хурлын байнгын хорооны дарга эрхэм гишүүдээ геоди зураг зүйн салбар нь улсын хил, нутаг дэвсгэрийн хэмжээ, газрын гадаргын бодит байдал болон түүн дээрх объектуудыг геодезийн өндөр наривчлалд үхэн хэмжил зүгээр зураглаж, байдлыг суурилсан орон зай болон газрын зургийн тоон мэдээлэлээр газрын харилцаа, байгаль орчин, хөдөө аж ахуй, хот байгуулалт, дэд бүтэц, уул уурхай зэрэг нийгмийн эдийн засгийн салбаруудыг хангах, улс орны батлан хамгаалалт аюулгүй байдал чухал үүрэг гүйцэтгэдэг салбар билээ. Монгол Улсын Засгийн Газрын 2020-24 оны үйл ажиллагааны хөтөлбөрийг хэрэгжүүлэх арга хэмжээний төлөвлөгөөний 3.7-2 заасны дагуу геоди зураг зүйн тухай хуулийн шинжилсэн найрлуун төслийг боловсруулж засгийн газраас 2022 оны 10 дугаар сарын 12-ний өдөр Монгол Улсын их хурлд өргөн мэдүүлсэн. Геоди зураг зүйн тухай хууль наах 1997 онд 3 бүлэг 15 зүйл 44 хэсэгтэйгээр батлагдсан бөгөөд үүнээс хойш 11 удаа 26 хэсэг заалтад нэмэлт өөрчлөлт орж 2 хэсэг 7 заалтыг хүчингөө болгосон тооцсон 2 хэсэг шинээр нэмэгдсэнээр одоо мөрдөгдөж байгаа хуулийн 30 хүртэлх хувьд өөрчлөлт орсон байдаг юм аа. Хуулийн төслийн хэрэгцээ шаардлагын хурдчилсан тандан судалгаагаар геоди зураг зүйн үйл ажиллагааны ангилал тавигдах шаардлага салбарын удирдлага зохицуулалт үйлдвэрлэл үйлчлэгээний хяналт болон баримт мэдээллийн нэгдсэн тогтолцоог босруулах шаардлагад тодорхойлсны дагуу геоди зураг зүйн тухай хуулийн шинжилсэн найрлуун төслийг нийт 6 бүлэг 32 зүйл 170 хэсэг 236 заалтаагаар боловсрууллаа. Шинжилсэн хуулийн төслөөр салбарт баримтлах зарчмыг тодорхойлон геоди зураг зүйн үйл ажиллагаа бүтээгдэхүүн нэр төрөл, ангилал, хэрэглээ тавигдах шаардлага улсын их хурл засгийн газрын бүрэн эрх, төрийн болон төрийн бус байгууллагууд захиалагч иргэн хуулийн этгээдүүдийн чиг үүрэг, оролцооны зохицуулалтыг наривчлан тогтоож геоди зураг зүйн үйлдвэрлэлийг эрхлэх зөвшөөрлийг шинээр батлагдсан зөвшөөрлийн хуультай нийцүүлэн тусглаа. Мөн геоди зураг зүйн ажилд магадлал, магадлан хэмжлэлт, захиалагчийн техникийн хяналт, зөвлөх үйлчилгээ, салбарын даатгал, норм нормативын асуудлыг шинээр тусан бус салбарт хийгдэж буй геоди зураг зүйн ажлыг нэгдсэн арга зүгээр хангах, үр дүнг сайжруулах, газрын зургийг үндэсний орон зай өгдлийн дэд бүтцийн системээр дамжуулан хэрэглэгчдэд түгээх, улмаар салбар бүрийн оролцоотойгоор газрын зургийн шинжилтийг тогтмол хөдлөх тогтолцоог бүрдүүлгээр зааж өгсөн юм а. Геоди зураг зүйн тухай хуулийг шинжлэн боловсруулсанаар геоди зураг зүйн үйл ажиллагаа нэгдсэн удирдлага зохион байгуулалтаар хангах, үргүү зардал, үе шатны ажлын давхардал, хийдлийг арилгах, ил тод нээлттэй иргэн хуулийн этгээдийн хувь цаг хугацаа хэмсэн чиргэдлгүй чанартай үйлчлэх мэрэгжлийн төвчөнд үйл ажиллагаа хэрэгжүүлэх нөхцөл бүрдэнэ гэж үзэж байгаа юм а. Хуулийн төслийг хэлэлцэн шийдвэрлэж өгсөн юм.